нэгэн насны хорвоодоо нэр бүтэн яваарай. Мөнхрөхгүй амьдрал донд мөр бүтэн жаргаарай. Үрээн үлдэ хорвоодоо үйс тань бүтэж байгаасай. Унтрахгүй гэрэлт нарны дор ус гэрмэн бүтэн ошоосай. Нэр бүтэн, мөр бүтэн, үйс бүтэн, ус гэр бүтэн байгаа. Бүтэн хүн явдхуай, бүрэн ус мэн оршдхуай. Улсын өвжлийн зам. Улсын хурлын 37-р тойрогт ардчилсан намаас нэр дэвшигч үндэсний цагаан. Бүтэн хүний бүтэх зорилго. Хөвсгөл ажлын байр яаж бий болгох санал байна? Хөвсгөл аймагт хүсэл бол их байгаа. Ажилтаа болъё, амжиргаагаа дээшлүүлээ гэдэг. Энэ шийдэх бол маш энгийн арга байна. Би хит хитэн жишээ хэлж болж байна. Дэлхийд одоо ховор, дээд зэргийн чанартай цайны ургамал бол байна. Тэгээ Япончууд бол одоо янз бүрийн шугамар зөөж. Тэр жишээ одоо 130 сая одоо зах хүн амтай захсан хэл байж байгаа. А өөр нэг жишээхд бол манай хөвсгөлд бол дэлхийд ховор эмийн ургамлын тийм сав газар байна. Эко. Тэр орчууд бүхэн эко болцсон. Тэр эмийн одоо үйлдвэрлэлд эрхлэх боломжтой. А мөн одоо хөвсгөл далайг тойрсон зөгийн аж ахуй эрхэлж байгаа хүмүүсийн зөгийн шинжилгээ гаргахад маш чанартай тооцогдох ингээд зөгийн одоо бал. Ягаад гэвэл тэр зөгийн 2-300 төрлийн эмийн ургамлын бал бурам цуглуулдаг. Энд чинь бол хамгийн дээд зэргийн хүнс эм, тэгээд дээрэс нь хамгийн цэвэр эко ийм аял жуулчлал хөгжүүлэх боломжтой. Зөвхөн ингээл нэг нарны одоо эрчим хүчийг ашиглаад одоо жилд 2-3 удаа ургах цаах, баг хашаа болгонд ногоо тарих боломж байгаа. Хамгийн дээд зэргийн хөрс байна. Ингээл цаашаа бодоод авах юм бол маш их тийм одоо боломж үүдэг. Манай Хөвсгөл аймагт бол хамгийн тулгымцсан асуудал бол ажилгүйдл ядуурл, тэгээ мөнгөний ханшны үйлс датаа холбоотой асуудал байгаа. Үүнийг шийдвэрлэхийн тулд яах хэрэгтэй вэ гэхээр хамгийн эхлээд айл өрх болгоны хуримтлалтаа өрх болгоныг үйлдвэрлэгч болгох хэрэгтэй. Ийм боломж бол байгаа. Хөрөнгө оруулалт санхүүгийн одоо их усрыг нэмэгдүүлэх хэрэгтэй. Сая бол ингээд малчтын зээлийг одоо зээлийн хөө бууруулсантай адилхан. А нөгөө талаас нь иргэдийн одоо хурал засаг даргаас ард иргэдэд үзүүлж байгаа үйлчлэгийг хөнгөн шуурхаа алгачилдаггүй адил тэгш болгох хэрэгтэй. Эрүүл мэндийн ямар шин бодлого хэрэгжүүлбэл Эрүүл Монгол хүн хөтөлбөр хэрэгжих боломжтой болох вэ? Аймагуд дотроос Хөвсгөл аймаг. Хөвсгөл аймаг дотроо ер нь сүүл барьж байгаа хэсэг бол үнэхээр одоо далайн ээжийг тойрсон ер нь хязгаар нутгийн сумдууд байна. Цагаан уур, Баянзүрх, Эрэнчилүм гээд энэ дээр ялангуяа тэр ихний алхсан эрүүл мэндтэй холбоотой асуудал. Тэгээд бас одоо хавдартай холбоотой, насалттай холбоотой, архиталтай холбоотой олон асуудлууд бол байгаа л да. Энэ үүдээ шийдвэрлэхийн тулд мэдээж зөв тэр эмнэлгийн үйлчлэгээ чанарыг сайжруулахаас гадна ард иргэдийн одоо эрүүл аж төрөх ёсыг хэвшүүлэх ийм ажил хийх хэрэгтэй. Өөр нэг машингийн одоо Монголд хамгийн их түгээмэл өвчин бол ингээд илгэний өвчин байдаг, С вирус. Энэгээр бол хавдраараа бол Монгол хамгийн их одоо 100 хүнд ногдох өвчлөөр бол дэлхийд хамгийн өндөрт ордог. А тэгээд С вирусаар гэх юм бол дэлхийд Египтийн урт талд л байгаа. Араасаа хоёрт орж байгаа. Тэгэхээр одоо бол бид нэр ярьж байгаад одоо харвааны гэж одоо нэг жишээ хэлэхэд бол эмийг оруулж ирсэн. Одоо Америкийн нэг цусад байдаг 100 дахин хямдхан. А энэ эмийг яг эмчийн зөвлөгөөний дагуу зөв жороор нь хэрэглэх юм бол 99% нь энэ одоо эмчлэгдэх магадлалтай. Өнөөдөр Монголд бол 300 мянган хүн ийм одоо өвчнөөр шалж зовж байгаа. Тэгэхээр хамгийн эхлээд энэ одоо ингэ С вирусаас сайн ангичирчээ. Дараагаар нь бусад одоо өвчнүүтэй шатаараа ангижрах хэрэгтэй. Өөр нэг зүйл гэх юм бол бас малынхаа эрүүл мэндийг эрүүлжүүлэх юм бол эрүүл хүнс тэрнээс гадна бас бусад үйлдвэрлэл эрхлэх таатай орчин бүрдэх юм боломжтой болж байгаа маа. Жижиг дунд үйлдвэрийг хэрхэн хөгжүүлэх вэ? Газар ухахгүйгээр, алтыг ухахгүйгээр айл өрх болгон үйлдвэрлэгч болох, өлсөхгүй байх.
илүү бүтээгдэхүүн үйлдвэрлэлээ зах зээлд нийлүүлэх боломж бол хамгийн өргөн дэлгэр аймаг бол манай Хөсгөл аймаг байна. Монгол Улс нийлцтэй болж байгаа. Японтай бол анхны чөлөө тудалдааны гэрээ байгуулаад одоо хүчин төгөлдөө болох гэж байна. Тэгэхээр цоо шин Монголын түүхэнд анх удаа 130-40 сая хүн амтаа зах зээл нээгдэж байгаа. Тэгэхээр бид нар одоо юу үйлдвэрлэж чадна уу, чанартаад юу үйлдвэрлэнө өсө борлогдох зах зээл нь бол хангалттай байгаа. Тэгэхээр энэ боломжийг бид нар ашиглахын тулд тэр орон нутгаас сургалт хийгээл чанартай эко бүтээгдэхүүн үйлдвэрлээ. Дээрэс нь бид нар ингээд хатгалт эренчин лумб ханхад одоо онгоц болгоё гэж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ онгоц дээрэс нь ингээд зам харгуугаа сумрууд өхөлөх юм бол ерөөсөө ингээд юу л үйлдвэрлэн ерөөсөө тийм дуусшгүй зах зээл бий болж байгаа бид нар анх удаага ийм зах зээлтэй учирч байгаа бид нар мэдрэх хэрэгтэй. Айл өрхийн хувьд гэх юм бол яг сангийн сайд нь бол одоо яг л эцэгтэй гэргийн. Тэгэхээр тэр хүмүүсийг ингээ зохион байгуулалтанд оруулаад дундаасаа 1000 ч юм уу 2000 төгрөг хоригдлуулаад хамтарч яг тулгамж байгаа асуудлаа шийдвэрлээд ирэх юм бол том юм давалгаа өсөж байгаа. Тэгээд дээрэс нь их юм бол тэр сум хөгжүүлэх сан, орон нутгийн хөгжүүлэх сангууд гээд зөндөө олон боломж байгаа. А дээрэс нь би зүгээр нэг зүйлийг хэлэхэд бол одоо дэлхийд даяар бол мөнгө маш их байгаа. Хаана хийхээ мэдэхгүй байгаа. Одоо хөгжил нь ингээд хандсан газар чинь одоо хаашаа хийхээ мэдэхгүй. Тэгээд Япон, одоо Европын холбоонд бол одоо хадгаламжийн хөв бол хасах хөтэй болцсон. Одоо манайх бол хадгалах юм 10 хэдэн хувийн хөв амлаж яхад энэ хасах, банк нь мөнгө хадгалуулсныхаа төлөө мөнгө нь хасагддаг болцсон. Энэ яаж юм бэ? Тэр мөнгөө ямар нэгэн газар хийж эргэлзүүлэх шаардлагатай байгаа байхгүй. Гэтэл манайхан чи ийм зээлийн хөв өндөр байгаа юм чинь гаднаас нээлттэй байгаад мөнгө хөрөнгийг татах юм бол тэгээ технологийн татах юм бол Монгол бол үнэхэрийн хөгжлийн гайхамшигыг бүтээх одоо үнэхэрийн өрчсөн нөхцөл бүрдчихэд байгаамаа. Улсын хөгжлийн зам. Улсын хурлын 37 дугаар тойрогт ардчилсан намаас нэр дэвшигч үндсхийн цагаан. Агарын тэмөр хөгжснөөр ямар ямар боломж бүрдэх вэ? Ер нь хурд гэдэг бол хөгжлийн хэмжүүр. Тэгэхээр урд нь бол одоо засмал замгүй байхад хонж очтой газар байсан бол одоо засмал дант тавьснаар бол одоо хэд дахин 3 4 дахин хурдан хүрж байгаа. Агаарын тээвэр гэх юм бол түүнээс бараг 10 дахин бага хурд. Тэгэхээр агаарын тээвэр хөгжинө гэдэг бол дахиад хурдны асуудал байна. Цаг хугацаа хожих, бизнес хөгжих тийм боломжийг л бүрдүүлж байгаа хэрэгэлтэй. Монгол дэвгүй хэдий ч энэ онгоц нисвэн төдий ч нэ Монголд орж ирэх навигаци орлого нэмэгдгий. Тэгэхээр бид нар яаж яаж нөхөөр нэгдүгээрт нь бол навигацийн зайлшгүй ингээ буух онгоцны буудлыг нэмэгдүүлэх, одоо мөрөнгөний ингээ онгоцны статусыг нэмэгдүүлэх, а нөгөө талаас их юм бол аял жуулчлал. Аял жуулчлал заавал ингээ Улаанбаатар бууж иж мөрөн лө нисэх албагүй шүү дээ. Хэрвээ үнэхээр үйлчлэхээ стандарт одоо буух даас аюулгүй байдлыг сайжрах юм бол шууд мөрөн дээр буугаад буцаад нисэх боломжтой. Тэгээ үйлчлэгэн сайн, дээрэс нь тэр онгоцны буудал нь аюулгүй байх, тэгээ шаардлагатай бензин шатгуунаар сэнгэлж өгөх юм бол Монгол зүгээр л тэр тоолууртай адилхан мөнгө олох боломжтой. Тийм учраас бид нар хит хит онгоцны буудлууд түүний дотор мөрөнгөний онгоцны буудлын статусыг өндөржүүлж олон улсын зэрэгэлтэй болгоё гэсэн ийм зорилт тавиад ажиллаж байгаа. Эрчим хүчний шинэ хувьсгал хийхгүйгээр эдийн засгийн дараагийн асуудал болон хүлээж буй эрчим хүчний хямралаас бид гарч чадахгүй. Сэргээгдэх эрчим хүчийг үйлдвэрлэх илүү боломж хөвсгөлд байна уу? Сэргээгдэх эрчим хүчт асар их нөөц байгаа. Зөвхөн ингээд салхины хангай алтай нурууны хоорондох салбар уусын одоо салхины одоо потенциалыг бүрэн дүүрэн ашиглая гэх юм бол 2.6 тераватт эрчим хүч үйлдвэрлэх боломжтой гэж байгаа. Энэ тоог одоо ингээвээр хэлэх юм бол Америкийн нэгдсэн улс, бүгд найрамд хатад ард улсын нийт эрчим хүчний хэрэгцээнээс илүү эрчим хүч үйлдвэрлэх боломжтой. Зөвхөн салхи. Одоо энэ бол мэдээж хөрөнгө оруулах шаардлага. Гэхдээ Монголд бол анхны 50 мегаваттын одоо салхин станц ороод үйлдвэрлэл явагдаж байна. Дараагийн юунууд эхэлж байна. А ер нь ингээд нүүдлийн тэгээд бид нар бас нэлээд ингээд тархаа бутархаа амьдрдаг Монголын хувьд бол хамгийн ирээдүйтэй сэргийг төрчин хүч бол нарны эрчим хүч. Бид нар 1999 онд бол Бумн нарны гэрэл гэж хөтөлбөр эхлүүлээд 500 мянган одоо монголчууд нүүдэлчд маань ингээд нарны эрчим хүчийг ашиглаад гэрэлтэй болоод зурх төцдөг болсон. Дараагаар нь уцтай болсон. Тэгэхээр цаашдаа бол ингээд одоо энэ анхных бол 50 ватт байсан, 100 ватт байсан бол энийг нэмэгдүүлээл хөргөгч
зурагт одоо дуу хураагуур дээр нь одоо мал аж ахуйн одоо хайч тэгэл одоо жижиг үйлдвэрлэлийг одоо эрхлэх тийм боломжтой тэр одоо нарныхаа панелийг нэмэгдүүлээд ийн гэсэн үг шүү дээ. Бид нар өнөөдөр бол эрчим хүчтэй асар их нөөцтэй мөртөө гаднаас хоёр хөршөөсөө бол цахилгаан импортлж байгаа. Хэрвээ эгийн гол усан цахилгаанаас ашиглалтанд орох юм бол манайх гаднаас хараат байдал шууд алга болно. А дээрэс нь бүхэл бүтэн экосистем бий болно. А дээрэс нь салхиных гээд. Тэгэхээр энэ сэргийгт эрчим хүчийг бид нар хэдий чинээ их ашиглано төдий чинээ бол ирээдү гэрэл гэгээтэй байна. Аялал жуулчлалыг өнөөдрийн хэмжээнээс цааш илүү хөгжүүлэх, үйлсгэлийг аяллийн шивцээр болгох шин боломж хөлбрийг та яаж гарч байна? Одоо хамгийн олон очсон улс бол миний хувьд Швейцар улс. Тэгээ очих болгондөө би ингээл хардаг, ажигладаг. Тэгээ яаж ингэж амьдэрдэг юм бэ? Тинчээ чи манайх шиг уул уурхаа гэж хушуурдаггүй. Аял жуулчлал өндөр хөгжсөн. Тэгэхээр тэр үеийн ажиглаад нуу хав одоо нууцыг нь бол би тайлсан гэж хэлж болно. Тэр үедээ тэр өндөр ууланд байгаа хүмүүс нь бүгд яг зочид буудал шиг баг гэрээ зочид буудал шиг барьдаг. Зориултаар нь. Үнэхэрийн одоо яг амьдрах орчныг нь бүрдүүлээд өгөх юм бол Монголд ирж мөнгөө зарах сонирхолтой тийм хүмүүс их байгаа. Бид нар хот айл болгоныг хотел болгоё гэж байгаа. Айл өрх болгон гадны зочин авах боломжтой. Үүнийг яаж бүрдүүлэх юм бэ гэхээр нэгдүгürt нь бол тэр дулаан алддаггүй, гэрэл гэгээтэй, чанартай, дээцэрэг эко жижиг хаус барих сургалтыг явуулж болно. Хотоос хоёр багш очие. Сум болгоноос хоёр одоо гарын урд үетэй ажил хийх сонирхолтой залуучууд сургаад үгэй. Тэгэл дорхнол ингээс бүх сумдад ингээ загвар байшин барихад бол аяндаа цаашаа явчихна. Дээрээс нь тэр байгаа боломж байгаа интернетийг ашиглаад дэлхийн аялал жуулчлалын сүлжээнд холбогдох тал одоо жилдээ бол хэдэн зуун хэдэн мянган хүн ирэх боломжтой. Тэгэхээр ингийн тулд бол ингээд нөгөө нэг үдирдлэгийн хамтын ажиллагааны юм шин уур амьсгалыг бий болгох чадах юм бол хөгжих маш их боломжтой. Байгаль хамгааллын асуудал дэлхийн нийтийн өмнө хурцаар тавигдж байна. Өвсгөлийн байгалийг хамгаалах, хамгаалангаа хөгжүүлж ашиглах ямар боломжийг та хилж санал болгож чадах вэ? Өвсгөл 70% ингээд нэг бохирдолтой холбоотой 70% төрж орж байгаа юм харагдаж байгаа юм л да. А бусад оронд одоо яадаг юм бэ гэхэлэр кампууд нь гадна талтай байдаг. Тэнчин ингээд тав тухтай амьдэрдэг. Тэгээ өглөө нь очивол өдөржин байж байгаа шүн нь буцаж гарах ёстой л да. Гэтэл одоо тэгээд ингээд цаашаа төрөх тусмал тэр 70 бохирдох юм эрсдэлтэй зүйл харагдаж байгаа. Эсвэл ингээд төлөвлөлт хэрэгтэй, судалгаа хэрэгтэй нь харагдаж байгаа юм л да. Энэ үзэсгэлэнтэй ан амьтны энэ бүгдийг хамгаалахад нэг зүйл бас нэг гажуудалтай зүйл харагдаж байгаа ингээд судлаад үсгэд тэр байгаль орчныг хил хязгаарыг одоо гол мөрнийг яг тухайн одоо нутагт амьдарч байгаа иргэдийн оролцоо дэмжлэх суйрлаж тулгуурлах хэрэгтэй. А тэр иргэдийг нь оролцуулахгүйгээ тусад нь ингэж одоо нэг хамгаалтын бүс ийм тийм гэж нэр хайг өгөөд өөр хүмүүс очиж тэр иргэдээс нь хамгаална гэдэг бол нэгдүгээрт нь зөрчил үүсэх. Хоёрдугаарт нь гэх юм бол үр ашиггүй болдог нь бусад олон орны туршлагаас одоо харагддаг. Эхлээд тэр яг хэл хязгаар уул усаа хамгаалаад хитэн үеэр хамгаалаад ирсэн хүмүүс үр сад штэ. Тэгэхээр тэр хүмүүс нь давуу эрх олгоод харин буруу зүрх зүйлд нь ашиглаж болохгүй гэдэг бас хариуцлага хүлээлгээд тэр иргэдийн оролцоонд суурилж хамгаалж хөгжүүлэх хэрэгтэй. Явсан үр минь цагаан, бодсон бодол минь цагаан, хийсэн бүтээсэн минь цагаан, хүсэх хүсэл минь хүртэл цагаан. Намайг үнцгийн цагаан гэдэг. Надад үлгэрийн орон шиг хөвсгөлийг үлгэр жишээ хөгжлийн үлгий болгох үндэсний хэмжээний том зорилго байна. Өөрсөн олон бодол хүсэл минь хөвсгөл рүү намайг хөтөллөө. Ханилсан олон нүхд минь урж учирлаж итгэлийн үдэ дэлгэлээ. Хизээнээс ирэх чөлөө хэмсээр ирсэн хөвсгөл чүүд маань урмын үгээр ухтлаа. Сэтгэл ухаан зорилго бүрэн нэгдэв. Энэ ингэж хүсэл Эхэл төрмөж өвсгөлийн маргааш шилжүүлэхээр би энгийн дуудлагатай түмэн минь үлэн авч хайрл тэгээд азрын диваач өвсгөл нутга хөгжлийн хомирцалхаар хамтдаа урагшлаа. Улсын хурлын 37 дугаар тойрогт ардчилсан намаас нэр дэвшигч үндсхийн цагаан